Ингээ өрөөнөөс оруулж ирсэн энэ квоттой холбоотой залт ухарсан гэж хэлэхгүйч урагшилсан гэж бас харахгүй байна. Миний хувьд нэг суумч одоо энэ байр сууриас хуучин байр сууриас бол ухрахгүй бодолтой байгаа. Үе шаттайгаар нэмэгдүүлж байгаа мэт боловч энэ сонгуулийн хувь байнга өөрчлөгддөг. Манай энэ практикаар харах юм бол 28 онд ч гэсэн энэ өөрчлөгдөж өөрчлөгдөхгүй байх гэсэн баталгаа алга байна. Их бол даргаас асуумаар байна. Төрийн байгуулалтын байнгын оронос. Ийм баталгаа бий юу? За энэ одоо аргацаасан дахин биднийг одоо хуурлаа гэсэн одоо энэ иргэний нийгмийн байгууллагуудын эмгтээчүүдийн дуу хоолойг манай дарга нар анхаарлаа хандуулаач. Өнөөдөр олон 10 жил тийм ээ олон 10 мянган мэдлэг боловсролтой ур чадвартай эмгтээчүүдийн нүдийг нээж энэ шийдэл чинь оюун санааг сэрээлээ шүү. Устрдах ер нь эмгтээчүүдийн квотын асуудал өөрөө дэлхийн тахнд маргаантай асуудал байдаг л да. Нэг талаасаа эмгтээчүүдийг илдгээр ялгуурлаж тэдний сул дорой мэт одоо хандаж байгаа энэ хэлбэр гэж бол яригддаг. А гэхдээ нөгөө талаасаа ардчлал бас төгс систем биш боловч хүн төрөлхтөд өнөөдөр үүнээс илүү систем байж чадаагүй чадахгүй тул дэлхийн нийтээрээ одоо ардчлалын замаар хөгжиж байгаа нь үнэнтэй адилхан устрдах энэ эмгтээчүүдийн оролцоог нэмэгдүүлэхэд квотаас илүү арга зам байхгүй байгаа нь бас үнэн ээ. Тэр квот гихчиг энэ хуулийн үзэл санаа нь 30 байна уу? 40 байна уу? Ер нь энэ нэр дэвшүүлнэ гэсэн асуудал болохоос биш. Яг амьдрал дээр өнөөдөр улсын намууд удирдахч нарын энэ улс орноо хөгжүүлэхэд удирдахад эмгтээчүүдийн оролцоог хангахад өөрсдөө анхаарч улсын соёл гаргах за ийм одоо юу гэнтэй санаачлагтай байхыг хүсгэл юм бол бодит амьдрал дээр бол 30-40-оос ч илүү байж болно тэг шижил болгох ч асуудал нээлттэй гэж бол харагдчихаа. За би бас ер нь бол Монгол улстай бас хүчтэй эмгтээ гэж бас өөртөө ч бас ихтгэлтэй байдаг. Гэхдээ өнөөдөр энэ эрхтэй төвтэй засаглалын бүтэц дотор эмгтээчүүдийн үнэлэмж доогуур олон жил ингээд тогтсон байж байгаа энэ хэвшмэл ойлголтын эсрэг энэ аль нэг эмгтээ асуудалд орвол нийт эмгтээчүүдийг ялдалдаг ийм нийгмийн хүлэн зөвшөөрч амжаагүй энэ уур амьсгалын эсрэг өнгөрсөн хугацааны шударга бас байдал үчүүхэн ирэх ашгаар том үнэт зүйлийг арилжаасан хулгай дээрмийн бүлэглэл энэ ёс зүйн уналтын эсрэг өнөөдөр улс төрд хүчин мөксдөх мэдрэмж бодтой төрж байна. Тэгээ би өнөөдөр еврей биш учраас эс дуугуурч байдаг юм уу? Эсвэл би үйлдвэрчин биш учраас эс хөдлөвч байдаг юм уу? Одоо намайг авч яваагүй учраас би эс тэмцвч байдаг юм уу, тийм ээ? Ийм жишээнүүдийг бол бид нэг олонтаа ярьдаг. А гэхдээ өнөөдөр ер нь альч улсад мөс зүсэх шин жишг тогтоох түүхэн үүрэг гүйцэтгэх цаг хугацаа гэж байдаг. Тэгэхээр өнөөдөр яг энэ түүхэн цаг хугацаа гэлтээ. Тэгэхээр миний хувьд бол бусдад боломж олгогч одоо шин зам мөр гаргахч ийм улс төрч байх нь миний бодлого зарчим гэж бол би боддог. Тиймээс ирээдүйн энэ дараагийн үе болох олон мянган чадварлаг мэдлэг боловсралтай эмгтээчүүдийг өнөөдөр тэгш гараанаас өрсөлдөх энэ боломж олгох энэ замыг нэг түүхэн үүрэг ногдож байна гэж бол хариуцлагатайгаар ойлгож байгаа. Тэгэхээр энэ хариуцлагатайгаар би ийм учраас би энэ байр сууриасаа бол ухрахгүй байгаа юм аа. Ер нь гарт байгаа боломжоо бусдад зориулахаас татгалзнаа гэдэг бол түүхийн өмнө хүлээх хариуцлага шүү дээ. Гарцаагүй ирж яваа цагийг дэмжигч байх уу, хаалт байх уу гэдэг та бүгдийн өөрсдийн чинь сонголт гэж би хэлмээр байна. Баярлалаа. За санал хураалт явуулнаа.